За танд ихлэд баяр хүргэмээр баярламаар байгаад баярсан байхаар бид нар ерэн баг Азиадд хоёрт орох бах шүү. Аа. Тагал хамгааллын мэтгэлцлийн сан гэдэг юм байгуулчлаа Монголын арлын сан гэд. Тэгээ энэ сан маань одоо гадаадын хандивчдаас 71 сая Америк долларыг Монгол улсад татаж оруулж ирж байна. Энэ хөрөнгө бол яг энэ мөнгө бол яг таны сая хэлсэн одоо энэ нутг шиг энэ сайхан байгалыг хамгаалах энд нь байж байгаа тэр тул бусад ховор амьтныг хамгаалах энэ нутгийн иргэдийн ажимжиргааг дэмжих тэгээд дээрэс нь аялал жуулчлал хөгжүүлэх гээд энэ арга хэмжээнийг хэрэгжүүлэхэд ингээд зарцуулах юм байнамаа. Тэгээд энэ ажлыг эхлүүлж өгсөн бас танд бас байгууллагын зүгээс бас талархал илэрхийлье. А өнөөдөр төр хувийн хөшлөлийн хамтарсан хамтран хэрэгжүүлж бэ байгаль орчныг хамгаалах, заас үржүүлэх, аялал жуулчлал хөгжүүлэх төслийн хүрээнд Хөсгөл аймгийн Эрэнжил өмс сумын Тэнгэс шишгэлийн бэлчээрт хулдийн овгийн 400-аас 500 мянган жарайхаа байж л хүчин чадалтай заас үржүүлгийн давталтаар шинээр ашиглалтанд орлоо. За тэгэхээр улсын хэмжээнд энэхүү давталтаар маань одоо дөрөвдүгээр давталтаар болж байгуулагдаж байгаа боловч одоо яг энэ бүс нутагт одоо анхны давталтаар гэдгээрээ ачаалбал нэлээ өндөртэй байгаамаа. А Тэнгэсийн гол маань одоо ингээ Монгол шарын даваа нас их аваад нашаага урсаад замаараа одоо тайгийн голууд бас дээрээс нь урсч орж нэмээд жашим машмгээ голууд нэмж урсч орж ирээд ингээд шишгэд голдоо ингэж ирж нэлдэг. Одоо бид нэр одоо энэ тэнгис шишгийн бэлчил гэдэг газар байж байна. Зэнгэг усны индикатор болсон тул загас, зэвэг загас, хадран загас голуудад болвол амьдэрдэг. А нуур араа болвол пэл загас, дарахтай галдартай цагаан загас, оомол зэрэг олон төрөл зүйл загасны өлгөө болсон ийм ус гол нуурууд юм аа. Шинээр байгуулагдсан энэхүү лабораторийг төшөглөн хөдөө аж ахуй сургуулийн мэрэгжлийн багш судлаач нар загас үржүүлэх технологи мэрэгжлийн ангийн оюутнуудын хамт тэнгис шишгтийн бэлчрээс загасны их сүргийг барьж тул зэвэг хадран загасны цохомл аргаар үржүүлээд 230 мянган төрсийг одоо амжилттай үр тогтоогоод лабораторийн нөхцөл өсгөөрлөх ажлыг болов хийж байна. За манай Монгол орны усны айс хавд 79 зүйл загас тархсан байдаг. За дэлхийн байгаль хамгаалалт холбооноос бүс нутгийн хэмжээнд байгаа загаснуудыг үнэлж үзэхэд бол 4/1 нь бүс нутгийн хэмжээнд ховордох, устдах аюулд орсон учраас загсыг зориудын аргаар үржүүлэх, хамгаалах, нөхөн сэргээх ажил бол маш чухал болчоод байна. За ялангуяа цэнгэг усны индикатор, тул зэвэг, хадран загсыг үржүүлснээр тухайн голын сав газрын экосистемийн тэнцвэрт байдлыг хадгалах чухал ач холбогдолтой байна. Одоо тэнгис шишгийн байгалийн төсөл газрын хамгаалтын захиргааг цагаан уур суманда ер нь байсан дээрэ гэдэг юм хүсэлтийг бид нар бол өгсөн. За энэний дагуу болоод бас хамгаалтын захиргаа манай цагаан уур суманд байгуулагдаж байгаа. Энэнд бас маш их баяртай байна. Санхүүжүүлэгч Эрдэнэтэй судлаач. За ингэж байна. За энэхүү төсөл маань тогтмол одоо 5 жил үргэлжлэхийн. Тэгэхээр энэ төслийн хүрээнд тул зэвэг, хадран загасны сүргийн бүтээцхүүсээ харьцаа тэнцвэрт байдалд орох, за цаашлаад аялал жуулчлал хөгжүүлэх одоо боломж болсон бол үүснэ. Тэгэхээр энэхүү одоо загас үржүүлэх ажлыг шинжилгээ ухааны үндсдээр зохион байгуулж мониторингийн судалгаа явуулснаар бид загасны хамгааллын асуудлаар нэлээд ач холбогдол өгөөд тухайлхын бол үржлийн нүүдэл, өвөлжөөний газар зэрэг газруудыг хамгаалах одоо бүрэн боломж үүсэж байна. За мөн энэ мэрэгчлэр суралцж байгаа болгосон хүчнүүдэд сургалт үйлдвэрлэлийн дадлага хийх судалгааны таатай орчин бүрдсэн нэлээ одоо чухал ач холбогдолтой төсөл болж байна. Өнөөдөр энэ маань одоо биелээ болоод ажил хэрэг болоод анхны маань одоо ингээд загас үржүүлгийн одоо судалгааны төв загасыг одоо иж үргэн үржүүлдэг юм том үржүүлгийн юм лабораторитой болж байгаад нь бол сумын удирдлагын хувьд бол маш их баяртай таатагаар хүлээж авч байгаа. За ингээд лабораторид маань яг хүчин чадлаараа ажиллах юм бол 1 жилд 450-500 мянган төлөвийн овгийн загсыг 2-3 см хүртэл өсгөөд амьдрах чадвартай болгоод хэс сэргээж тавих юм бол очилттай байгаа. За тэрвэр одоо бусад загсны өсвөрийг хадгалах хэсгүүд байгаа. За лабораторид маань бас нэг одоо хэсэг нь бол хажууд судлаач оюутны багш нарын маань судалгаа хийх талбай бол туслаа байж байгаа. Энд чинь 45 хэд хоног бай? Тийм, ер нь 45 хоног. Тийм, 45 хоногийн хугацаанд төсгөлсөн. 225 мянган төрөөс авч одоо энд амьдруулаад үйл ажиллагаа эхэллээ. Энэ эхний жил гэхэд их сайхан үр дүнтэй ажил боллоо. Энэ одоо 5 жил хэрэгжин нэлээд сайн үр дүн гарна байх гэж би найдаж бас нутгийн иргэний хувьд, байгаль хамгаалагчийн хувьд бас баяртай ингэж байна. Би бас хамтран ажиллаж байгаа энэ хяналтаа байд эдэнтэйгээ хамтран ажиллаж байна. За өнөөдөр үйл ажиллагаанд байгаль орчин аялал жуулчлалын
сайд оролцсон. За тэгээд сайд маань бидний үржүүлсэн их сөрөг болох тул заасыг буцаж байгалийнхын усанд одоо нутгшуулахын ажлыг зохион байгуулсан. Тэгэхээр энэ зас үржүүлгийн ажил маань байгаль дээрээс нь засны их сөргийг гимтээхгүй стандарт аргачлалын дагуу бариад төрсийг нь зохиомжтой аргаар үр тогтоогоод буцаж одоо авсан газруудтаа хяналттайгаар тавих энэ одоо удирдлага зохион байгуулалтын дор хийгддэг энэ ажил байгаа маа. За. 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 За, тань.